За энэ төсвийн хүрээний мэдээлэл төсвийг ер нь сайжруулах тал дээр гишүүд санал ялсан. Би ч гэсэн энэ байр суурин дээр байгаа. Зүгээр одоо бол яг төсвийн асуудал яриад байгаа энэ хөгжлийн бодлогын чиглэлээр нэг ярихгүй болохгүй байна л да. Урд нь навсан Чингис Бондыг 1.5 их найд тэр үед ч би одоо шүүмжилж ирсэн нь бол шууд бэлэн төсөл байгаагүйсэн бол дуртай газрууд нөгөө. Тэгээ одоо тэр Чингис Бонд хэдийгээр сайн зээл байсан ч гэсэн тэгээд эсвэл одоо дэд үтцэд эсвэл төсөл байхгүй учраас банкнд хүрж ирж хадгалаад банк тэрүүгээр хүүлээд байсан шүү дээ. Тэгэхээр одоо энэ нөгөө Монгол банкн дээр урд өмнө хийсэн төслүүдээр бодвол мониторинг хийгээд нэг хэсэг ярьж байгаа чимээг өрчих юм а. Энийг нь дахиж маш сайн шалгаж дараагийн орж ирэх мөнгнүүдээ одоо нэг баярлаад ярихаас өмнө яг л баярлаж хэрэгжүүлэх ямар төсөл байна? Энийг одоо яг хөгжлийнхэн бодлогоор зөвхөн одоо энэ төсвийн сахил гадаас гадна хөгжлийн бодлогоор хичнээн ажлын байр бий болох уу? Хичнээн ажлын байраас гадна хичнээн төсөвт одоо хөрөн мөнгө орж ирэх үү гэдэг дээр одоо онцгойлон засгийн газар одоо ажиллахгүй болвол дараагийн мөнгнүүд орж ирнэ. Хайшин тарах үгээд салбар болгоны сайдууд нь лобби хийгээд гүн тим байхгүй. Одоо бол ерөөс энийг маш сахил хариуцлагатайгаар эхнээс нь энэ бол гарцаагүй их юм байна. Энэ бол экспортыг дэмжих юм байна. Энэ импортыг орлох юм байна гэдгээр маш их одоо анхаарч энэ дунд хугацааныхаа энэ хүрээний мэдээллийн ярьж байгаа үед энийг сайн бодож оруулж ирэх ёстой шүү. Энийг бол би өөр онцгойлон дахин хэлмээр байна л да. А зүгээр одоо нэг тийм салбар, ийм салбар гэдэг юм байхгүй. Ямар ч байсан экспортыг дэмжих, импортыг орлох бүтээгдэхүүнүүд дээр яг одоо ямар ямар салбар байна тэрийг нүүр бүр иренблэд 1 2 3 гэдэг ингээ гаргачмаар байгаа маа. За концессийн гэрээний талаар хүмүүс нилээх ярьлаа. Концессийн гэрээг бодлогоор л явуулах хэрэгтэй. Тэгэхгүй одоо сайд болгон одоо концессийн гэрээнд аваад ямархуу үр дүнд хүрснийг бид мэдж байгаа шүү дээ. Тэрсээ концессийн гэрээгээр замбрааг болсон хүмүүс нь одоо ч хихрал сууж л байгаа. Ийм учраас концессийн гэрээг бас нэг бодлогоор ингэж явуулах ёстой. Тэгэхгүй одоо сая Хүрлбаатар дарга хэлж байна. Хэд хэдийн ингэ тараагаад өгчихө ингээд эргэлхээр болох юм болчихдээ юм л дээ. Тийм учраас энийг бол тэр бодлогынхоо хөгжлийн бодлого гэсэн дээр газруудаараа хэрэгжүүлээд явах хэрэгтэй болов уу гэсэн. За тэр алтны татвар тэгэл би одоо бусад асуудлыг түрүүн асуултан дээр хариулсан. За ямар ч байсан дараагийн одоо дараагийн 7 хоногт асуухад бол хичнээн жип машин, хичнээн том мотортой машин энэ төр засагч яваад байна. Тэрийг хармаар байна. Японы одоо дээр үеийн том том мотортой машиныг авчирж ярил шахс нь бас үнэн шүү дээ. Баахан бензин шатгуу идэг машинуудыг шахс. Одоо тэрний зөвхөн тэр урсгал зардлаас сахуулаад ингээд эндинд химнэхэр юмнууч байна даа. Жоржи сүр сайд энэ дээр анхаараа. Бид нь бол ямар нэгэн байдлаар шүүмжилнэ гэхээсээ илүү яг л энэ үед л засаж явдаг, цэгсэлж авах ёстой гэдгийг би одоо дахин дахин хэлээд байгаа юм л да. Тэм учраас төрийн данх гар бүтэц төрд одоо ашиглаж байгаа хэрэгцээтэй хэрэггүй юмнууд төр өөрөө тэр одоо юу тендер энтриг явуулдаг. Яам болгон тусгайлал явуулдаг. Яам болгон концессийн гэрээнд яадаг бол тэр өөрөө биш шүү. Одоо яг л одоо энийг дистара ирэм дараагаар ингээд явуулаад өглөх юм бол болж байгаа юм. За алтны татварын талаар би түрүү нэгэнтэй ярьсан тэрийг эргэж харах хэрэгтэй юм шиг байна. Гишүүчгийн дээр анхаарч байна. Ийм учраас бол энэ гишүүдийн хэлж байгаа энэ сайжруулна гэсэн болгоныг ялангуяа энэ одоо төрийн данхгар илүү зардалтай ямиг анхаарах. За би дахин дахин хэлж байгаа юм бол одоо орж ирэх мөнгөө ЭТ эртхнээс зөв юмд л зарцуулахгүй бол за гам болд гис.